Хятад улсын хэвлэлийн шилдэг сэтгүүлчдийн нэг Лю Шаолин хэвлэл мэдээлэлд эрх баригчид хяналт тавьснаас үүдэж огцорч байгаагаа мэдгэлээ. Лю Шаолин Хятадын өдөр тутмын сонины редактор юм. Тэрээр коммунист намын шугамыг дагаж чадахгүй гэдгийг онцлоод огцорч байгаагаа онлайнаар мэдгэжээ. Мөн тэрбээр өөрийнх нь сошиал медиахаа хэрэгсэл хяналт тавихыг хүссэн байна. Хятад улсын мэдээллийн зах зээл нь олон жилийн турш засгийн газрын хяналтанд байсаар ирсэн. 80 юу сонинхоо соёл мэдээллийн болон хянан засварлагдаж бөгөөд тэрээр даваа гаргийн орой Sino Weibo-д блогт огцорч байгаагаа мэдгэжээ.